Тухай хамгийн гол нь цаа нэр дэвшэх байна. Монгол банк статистикийн дараагаар ажиллаж байгаа гэхээр нэг салбарын хувь байна л да. Тэгэхээр яг энэ статистикаас гарч байгаа нэг зарим тоонуудаас л асуух. Яг одоо 2020 оны сүүлийн байдлаар эдийн засаг 7.3%-тай 7.3%-аар өнчөөд байгаа. А статистикаас гарч байгаа мэдээлүүд юу гэж гараад байна вэ гэхээр эдийн засаг 7%-аар өнчөөд байхад ажилгүйд буураад 7%-тай 9% буураад тэгээ 20 онд ажилгүйд л буурч нийгмийн дандын шимтгэл төлөлт 20 оны дүнгээр өссөн. Ажилгүйдлийн даатгалын сангаас тэтгэмж авч байгаа иргэдийн тоо буурчихсан. Тэг ийм тоо гараад байна л да. Та энэ дээр одоо яг ямар үнэлттэй Монгол банкны статистик гэдэг чинь тоонуудыг бүгдийг нь хардаг баг. Эдийн засаг унчхаар ажилгүйдлэр тэг гадуур одоо бид нар чинь эдийн засаг унчлаа гэдэг тоондор ажлын байр бүхгүй болчихлоо гэдэг дор бүгдээрэл одоо нэг хөлийн төсөл олон зүйл яриад байдаг. Гэтэл энэ чи яг одоо статистикийн тоогоор бол ажилгүйд л буурчихсан, нийгмийн даатгалын шимтгэл өссөн. Энэ ийм зөрчилтөд тоонууд байна. Энийн дээр нэг тайлбар өгөөч. Энэ таны бодлоор нэг энэ тоонууд ямар өчтөд тоонууд вэ? Бодтоо тоо юм уу? Аль эсвэл арга зүй адгаа байгаад гэдэг юм уу? Аль эсвэл бид буруу ойлгоод байна уу? Яг л одоо энэ тооноос харахад энэ байдлаар дахиад нэг хасчихэд яг л ингэж явахд одоо Монгол улс нийгмийн мандат дотор очиод байна. Ажилгүйд л буураад байгаа. Одоо нэг 6 сар ковидтой явчихвал ажилгүйд л буу. Тэгэхээр энэ тоонуудын нэг зөрчлийн нэг тайлбар гэж өгч. 83 нэр дэвшигч Бадмунхын Батова. За, хүмүүсийн цогт төрөл шүний асуултанд хариулъя. За, үндэсний статистикийн хороноос гаргасан одоо ажилгүйдлийн тоо бол хамгийн сүүлийн байдлаар бол 7.3%-тэй байгаа. Ойролцоогоор 92 мянга орчим одоо ажилгүй иргэд байна гэдэг. За, бүртгэлтэй ажилгүй иргэдийн тоо бол 18 мянга байгаа. За, аргачлалын хувьд бол энэ бол яг идэвхтэй ажил хайж байгаа хүн, хөдөлмөр хөдөлтэй газар бүртгүүлсэн хүмүүсийг бүртгэе яваад байдаг. За, нийт эдийн засгийн утгаараа бид нар харж үзэх юм бол яг ажил хүчний оролцоог бас бид нар авч үзэх хэрэгтэй. Монгол улсын ажил хүчний оролцоо бол одоо 59% байж байгаа. За, дэлхийн дунд ч бол одоо нэг 60% явдаг. Тэгэхээр биднэрт одоо ажил хүчний оролцоо маань одоо ажилгүй хөдөлмөрийн чадвартай ажил хүчинд оролцоог одоо 800 гаруй мянган иргэн байж байгаа. Тэгэхээр энэ хоёрын зөргөөр бас бид нар үзүүлэлтүүд бас харах хэрэгтэй байгаа. Тэр бүртгэлтэй ажилгүй иргэдийн тоо яагаад буураад байна вэ гэхээр идэвхтэй ажил хайж байгаа хүн яг хөдөлмөр алган халамжийн байгаад бүртгүүлсэн тоон л тийм байгаад байгаа. Тэрний цаана одоо жишээлбэл яг одоо ажил хайх юугаа бүрэгдүүлж хайхгүй байгаа хүмүүс бол ингээд хасагтаад яваад байна. Тэр нь бол аргачлалын асуудал байна. Тийм учраас нөгөө ажил хөгчний оролцооны түвшний бол бид нар давхар харж авах хэрэгтэй.